Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газараас 2023 оны 1-р сарын 11-р улсын хурлд өргөн мэдүүлсэн төмөр замын тээврийн тухай хуулийн шинэчлэлсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг эдийн засгийн байнгын ороо 2023 оны 3-р сарын 28-ны өдрийн хурлаанаар явуулж, зарчмын зөрүүтэй 31 саналын томьёолд бэлтгэн, байнгын орооны санал дүгнэлтийн хамт улсын хурлын 2023 оны 3-р сарын 30-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлаа танилцуулсан. Чуулганы нэгдсэн хурлаанаар дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед эдийн засгийн байнгын орооны дарга цэрэг хуудсаг хэлийн бомб чиглэсэн болон хил дамсан төмөр замын өмчлөлийн асуудыг байнгын орооны хурлаанаа дахин хэлцэх шаардлагатай гэж гормийн санал гаргасныг нэгдсэн хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж хуулийн төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгэхээр эдийн засгийн байнгын ороонд буцаасан. Байнгын ороо 2023 оны 4-р сарын 4-ний өдрийн хурлаанаар дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг үргэлжлүүлэн явуулж ажлын хэсгийн гишүүдээс хилийн бомбын дэд үүсэц, улсын хил дамсан байгууламж хилийн бомб гэсэн ойлголтыг Монгол улсын хилийн тухай хуулийн заалтуудтай уялдуулах, хөрш оронтой төмөрийн хил дамсан байгуулах, байгууламж барих, ашиглах үйл ажиллагаатай холбогдуулан төслийн 24-р зүйд улсын хилийн бомб чиглэсэн хил дамсан төмөр зам нь нийтийн зориултой төмөр замд хамаарах бөгөөд энэ төмөр замын өмчлөгч нэг хуулийн этгээд байна гэж нэмэх зарчмын зөрүүтэй санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Байнгын орооны хурлаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед улсын хурлын гишүүн Д. Батлууд төслийн 47-р зүйлд үйлдвэрлэлийн осол хурц хордлогоос шалтгаалсан өвчний улмаас нас барсан ажилтны ар гэрт ажилтны 1 сарын дундад цалингийн хөлсийг 36 дахин нэмэгдүүлж олгох гэж нэг зарчмын зөрүүтэй санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжээгүй. Төмөр замын тээврийн тухай хуулийн шинэчлэлсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын орооны санал дүгнэлтийг зарчмын зөрүүтэй саналын томьёолуудын хамт та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Төмөр замын тээврийн тухай хуулийн шинэчлэлсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны төсөл дүгнэлт хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналуудыг хэлсэн шийдвэрлэхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.